Berlin дараа хэрхэн шүдэ. А 1921 оны ардын уучлал ясны 100 жилийн ой тохиож байна. Энэ арга хэмжээтэй холбогдуулж 100 жилийн ой медалийн санал боловсруулж засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлж гурван залт өгье. Хоёр авсралтай тогтоолын төслийг их хурлд өргөн бэдүүлж хэлцэж байна. 150 орчим мянган медаль тэмдэглэх юм төлөвлөгөөтэй байгаа. За ерөнхий сайдын захирамжаар засгийн газрын комисс байгуулагдсан. Шатар сайдын тушаалаар ажлын хэсэг байгуулагдсан. Ийм байдалтай байна. Энэ ардын уусгалын 100 жилийн ой хөндөт медалийн бий болох тухай улс их хурлын тогтоолын төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Ажлын хэсгийн гишүүд эндэрсэн байна. За төслийн талаар төрийн байгуулалтын байнгын орон санд төгөлтийг улс их хурлын гишүүн Жамын Орлогын